Жилэн хурцсан дээ. Жилэн хурцтай. Яваа. Яваа. Хөө, сандрагаа шүү. Наа яа надаа саа. Яваа. Чи утаан байгаа гэвэл юу вэ штэ? Хурцаси. Эсэ нуулаад байна. Тэгэл маа. Тэр ачаа. Тоо. Чи ортаж. Сэ яваа. Яваа та. Өөр хаах хөхөт байна. За чаа. Нүүдүүд нь амар гоо өхөө яах вэ бэ? Надад байлтай яа өгдөө өгөхгүй мэт шиг. Хөөе. Бууда гэж хэлж өгчих. Яг үгүй яах вэ? Нэтэс. Энэ хата цоотер гасан. Өгдөө таага. Түү дэгсэн тав. Йоо. Та бүхэн хоёр ч гэсэн. За. Шүний камера. За, шүний талаар гараа шүү манайха. Авцгаа. Аха. Тэнгүүр тамиг авдаг. Эсвэл би ч тамиг өгч зараа цуудэр болохгүй шүү дээ. Нэг өгөх. Ямар хэвчтэй. За.